За, ерөнхий сайдад нэр дэвшигч орж ирж байна. Бид нар бас хэдэн ч ерөнхий сайдын нүүр үзээд л бас улсын их хурлаар ингээд хэлэлцүүлэг болж явдаг. Яг нэр дэвшиж байгаа үедээ бүгдээрээ л гоё гоё сайхан сайхан зүйлүүдийг бүгдээрээ л ярьдаг. Жишээ нь одоо ардчилсан намын төлөөлөл жижүүрийн нэг байнгын хэдэн үгүүдтэй тэр маань дандаа эсрэг тийш нь явж явдаг. Тэр нь төсвөө багасгая л да. Наадахыг чинь багасгачихвал иргэдийн бизнес эрхлэх орон зай нэмэгдэх гээд нь штэ. Төсвөө тэрээд байхлаар чинь мөнгөний нийлүүлэлт чинь ихсээд инфляц, бодит орлого чинь буураад штэ. Төрийн өмчт компани багасгая л да. Тэгэхгүй болохоор авилга чинь ихсээд штэ. Гээд бид нар одоо баахан зүйл ярьдаг. Яг үнэндээ яг эсэргээрээ л хийгддэг. Тэгэхээр би бараг одоо энэ удаад бүр энийг эсрэгээр нь хэлмээр санагдаж байгаа. Үгүй, энэ тэр төрийн өмчт компани бараг бүгдийг нь төрдөө аваад улсын төсвөө улам томруулаад одоо өөр хийх ёстой зүйлүүд юу вэ? Зөвшөөрөл лицензүүдийг одоо бүгдийг нь асар их болгоод авилгалын үндэс суурийг одоо хурдан бий болгоод ер нь аливаа юм тэгээд нэг юм очих зэгтээ хурдан очивол дахиад тэндээс нэг өөдлөг дэвших ёроолоосоо дээшээ өндих байлгүй дээ. Бараг одоо арга ядвал нэг эсрэгээр нь хүртэл одоо хэлмээр бараг ингэж хоёрын хооронд явжснаар бол эсрэгээр нь хийчихвэл бараг энэ улс орны холын хувь заяанд илүү хэрэгтэй. Зөвхөн энэ засаг захиргаа гэхэд явсаар явсаар бид нар бүгдээрээ гоё сайхан зүйл ярьдаг. Явсаар явсаар байгаад эцэст нь Улаанбаатар төвтэй Улаанбаатараас бүгдийг шийддэг. Энэ эрх мэдлийн төвлөрлийг дагаад автомашины төвлөрөл, хүний төвлөрөл, түгжрэл, утаа бүх нийгмийн асуудлууд нь хуримтлагдчихсан. Гэтэл бид нар ярих бүхэндээ яг эсрэгээр нь гоё л ярьдаг. Тэгэхээр энийг яг энийн дээр одоо бид нар нөхцөл байдлаа хэдүүлээ одоо яаж үнэлэх юм бэ? Яг бодитой яаж алхам хийх юм бэ гэдэг л ийм зүйл байна. Тэр гадна дотны хөрөнгө оруулалт, гадаадын хөрөнгө оруулалт гэдэг зүйл явсаар байгаад Оюу толгойг хасвал одоо гадны хөрөнгө оруулалт гэдэг зүйл байхгүй болж хувирал. Дэлхийн нийттэй холбогддог, харилцдаг тэр харилцаа маань хайчих. Одоо тэр валютын ханш энэ олон олон зүйлүүд маань үнэндээ буруу тал руугаа ингээд явчихлаа. Тэгээд шинэ ерөнхий сайдаас магадгүй томилогдох байх. Шинэ ерөнхий сайдаас эдгээр дээр та нэг чин сэтгэлийн чин яг бодит магадгүй бид нар дараагийн төсөв өргөн барихаас эхлээд л энэ бүгдийг бүгд маргааш нөгөөдөрхнөөс эхлээд бодит нөхцөл байдал харагдаж эхэлнэ. Энийн дээр та нэг яг нэг биелж болох бодитой зүйлээсээ ганц нэгийг бас хэлээч. Одоо үнэндээ бол хичнээн гоё сайхан зүйл бид нар тал талд ярьдаг. Яг эсрэгээр нь яваал энэ хөрс. Саяны зүйлүүд одоо бүгдээр энэ дотор нэг ч зүйл татвар нэмэхгүй л гэдэг татвар яг иргэд дээр очих татвар тас эсрэгээрээ нэмэгдэж л байдаг. Тэгэхээр энэ бүх нөхцөл байдлууд дээр та яг хийж чадах зүйлээс энэ олон зүйлүүдийг бүгдийг нь хийнэ гэж одоо худлаа. Тэгэхээр энэ дотор чадах зүйл юу байна? Ач холбогдлын эрэмб. За, Занданшатар дарга хариулт өгье. За, улс төрийн гадаад дотоод орчин нөхцөл хүнд байгааг хүн болгон сайн мэдж байгаа. За, бид нар зөвхөн яриа зогсохгүй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс ахуулаад зөндөө асуудлыг хамтраад шийдэж явж байгааг манай цогтгол гишүүн бид сайн мэдж байгаа. Гэхдээ би нэг л зарчмыг баримтлана гэдгийг онцолж хэлмээр байна. Үнэн л байхыг эрхэмлэнэ. Би ер нь үнэн л байхыг боддог. Байгаа маань ч тэр алдаа маань ч гэсэн тэр ил тод худал хуурмагаар хавлах худлаа ярихыг хүсэхгүй. Ийм учраас би маш тодорхой нэг зүйл хэлж байгаа нь бол ойрын хугацаанд амжуулаад ирэх 7 хоногт багтвал тоонууд хэцүү байна. Төсвийн тодотголыг өргөн барина. Хэмнэлтийн тодотгол хийнэ. Эндээс төрийн оролцоо төсвийн хэмнэлтийн бодлого маань тодорхой харагдана. Татварын бодлогыг ил тод шударга өрсөлдөөнтэй одоо тэг шударга байх зарчимд нийлжүүлж өөрчилнө. Татварын бааз суурийг өргөтгөж нэг татвар төлдөггүй нөөт гээд одоо зарим төлдөггүй зарим төлдөгийн татваруудыг нийтээрээ хамрагдсан татварын бааз суурийг өргөжүүлсэн бодлогыг шинэчилнэ. Эдийн засгийн бүтцийн өөрчлөлтийг хэрэгжүүлнэ. Энэ бүх бодлого маань бол эхний ээлжинд хэрэгжих юм бодитой алхмууд байх болно гэдэгт эргэлзэх хэрэггүй. Харин чиний баталгаан таныг би бас эдийн засгийн бодлогын зөвлөлд Ардчилсан намын бүлгийн дарга, Ардын намын бүлгийн дарга ер нь намуудын төлөөлөл ороод ерөнхий сайдын дэргэд төр хувийн хэвшлийн одоо яриа хэлцээг өрнүүлдэг намуудын төлөөлөлтөй ийм зөвлөл байгуулахыг эрхэмлэж байна. Тэр дотроо эдийн засгийн эрх чөлөөг нэмэгдүүлэхийн тулд зөвшөөрлийн тоог цөөлнө, зөвшөөрлийн тухай хууль батлагдсан байгаа, бидний үед батлагдсан, та ч оролцсон. Энэ зөвшөөрлийн тухай хуулийг. Одоо 6 дахин багасгаж одоо дэлгүүр байгуулахад 24 зөвшөөрөл авдаг байсныг 4 5 зөвшөөрөл авдаг болгосон. Бас танхим мэргэжлийн холбоодод тэр зөвшөөрлийг шилжүүлэх гэх мэтчлэн энэ зохицон өөрчлөлт бол бизнесээ дэмжих юм бодит бодлого байх болно. Ийм учраас энэ бүх ажлуудыг ингэж тооч нуршаад альгүй ажил хэрэг болгохын тулд бас манай Цогтгэрэл дарга ч гэсэн өөрөө энд оролцоод бас энэ бизнесийн дарамт, эдийн засгийн эрх чөлөө бодлогын талаар ярьдаг хүн байна, санал бодлоо нэмэлээд ажиллаарай гэж хүсэж байна.